Бид анх энэхүү гар утсаар зөвхөн ярьдаг байсан. Харин дараа нь энэ гар утсаар 160 тэмдэг бүхий мессеж бичиж, гар утсаараа хоёр үйлдэл зэрэг хийдэг болсон. Цаг хугацаа технологи шинэчлэгдэхийн хэрээр энэ хоёр үйлдлээс илүүтэйгээр гар утсаараа дэлхийн ертөнцтэй хормын дотор холбогддог болсон. Хэрвээ та гар утсаараа их ярьдаг, магадгүй албан ажлаа гар утсаараа амжуулдаг бол танд Unitel-ийн урьдчилсан төлбөрт смарт үйлчилгээний Smart Talk багц илүү тохиромжтой. Гэр бүлийнхэн, найз нөхөд, хайртай хүмүүстэйгээ байнгын холбоотой байж мессеж бичихэд надад Smart Text багц илүү тохиромжтой. Интернет орчин, сошиал ертөнцтэй хормын дотор холбогдож байнгын онлайн байдаг надад Smart Data багц яг тохирдог. Амралт чөлөөт цаг, аялал зугаалга гээд гар утаснаасаа хол байх үед надад хоногтой санаа зовхооргүй Smart Days багц бүр илүү тохирдог юм. Миний хэрэгцээнд таарсан нэг биш, хоёр биш, гурав биш. Дөрвийн дөрвөн сонголтоос нэгийг нь сонгох сонголт надад байна. Смарт үйлчилгээ, ухаалаг хэмнэлт. Unitel төрүүлж алхана.